За тэгвэл Монгол Ардын намын баг хурал ямар шийдвэр гаргах вэ гэдгээс хамтарсан засгийн газрын хувь заяа шийдэгдэнэ. Тэгвэл ардчилсан нам болон хүн намын удирдлагуудын зүгээс хамтарсан засгийн газрыг тараах ёсгүй гэж үзэж байна. За нөгөө талдаа хүн намын зүгээс ерөнхий сайдыг огцруулах бичигт гарын үсэг зурсан гишүүндээ хариуцлага тооцох асуудлыг ч хөндлөө. За энэхүү гэрээг байгуулахдаа талуудын сонгуулийн мөрийн хөтөлбөр болсон. Хурдтай хөгжлийн төлөөх зориг гэсэн нэртэй мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр 3 нам хамтран ажиллах гэрээг байгуулсан байдаг. За тэгвэл энэхүү гэрээний гол заалт нь улс орны эрх ашигын төлөөх хамтарна гэж тусгасан. Энэ хүрээнд ч өнгөрсөн 10 сарын хугацаанд бодлогоо зангидж ажилласан гэж намын дарга нар тайлбарлаж байна. Хэрвээ Монгол Ардын нам дангаараа засгийн газраа байгуулахаар болвол энэ нь улс орны эрх ашигаас эсрэг үйлдэлээ гэж тайлбарлаж байна. Мөн хүн намын мөрийн хөтөлбөр Ардын намынхаа хариуцлагатай байцгаа та нар 100 жилийн түүхтэйгээд өөрсдөө бахархаад идэг. Бид нар олон 100 жилийн энэ 100 жилийн хугацаанд бол Монгол улсын тусгаар тогтнолыг хамгаалагч юм тулхтай улс төрийн хүчээр ингээд өөрсдийгөө дүгнэдэг. Тэгвэл одоо асуулт байна. Та нарын өмнө Монгол улсын эрх ашиг байгаа юм уу? Аль эсвэл танай намын эрх ашиг байгаа юм уу? Дэлхийн ертөнц өөмөд ингээд явж байгаа тохиолдолд эдийн засгийн нөхцөл байдал өнөөдөр 60-аас 80 улсанд дампуурах ийм эрсдэлтэй Монголын эдийн засаг ийм хүнд нөхцөлтэй байгаа үед та нар энэ эдийн засгийн хямралыг дангаараа гаталж чадахгүй. Би бол чадахгүй гэж бодож байна. Би эдийн засгч юм чадахгүй. Хоёрдугаарт та нар 68 судалтай. Тэгвэл тэр 68 судалч бүгдээр бүх асуудал дээр 68-уулаа ирээд энд суугаад коноптож чадахгүй. Би бол чадахгүй гэж бодож байна. Ингээд 1996-аас 2000 оны Ардсан намын тэр маш олон удаагийн засгийн газар солигдсон ийм нөхцөл байдал үүснэ. 6 сар болоод энэ засгийн газар солигдоод байна. Тэгээ энэ хинт хэрэгтэй. Ийм хаос байдал. Монгол улсын парламент чадамжгүй юм байна, муухай юм байна. Тийм болохоор ерөнхийлөгчийн засаглал руу орё гэдэг ийм л тоглоом руу явж байгаа шүү дээ. Нуугадах юм байхгүй. Бид бол итгэл үнэмшлэрээ хамтарсан шүү дээ. Тэр итгэл үнэмшил хаана байна вэ гэхээр улсын эрх ашиг нэгд байна л гэдэг ийм итгэл үнэмшил. Улсынхаа эрх ашигаас урвсан тохиолдолд болвол эвсэл задрах ёстой. Хамтарсан засаг тарах хэрэгтэй. Улсын эрх ашиг өнөөдөр улсын эрх ашигаа орхиод намынхаа эрх ашиг, намын нэр хүнд тодорхой хүмүүсийн эрх ашигын төлөө шийдвэр гаргаж байгаа бол цаашаага ингээд л явна. Түүнээс биш ардчилсан нам одоо засагт байлгаад өгөөч гэж хизээж гуйхгүй. Ардчилсан нам бол одоо юу гэдээ улсынхаа эрх ашигаас хизээж урахгүй. Бид бол тавьсан зорилтынхаа төлөө засгийн газрын 24-өөс 28 оны мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэхийн төлөө бол тууштай ажиллаж байгаа. Нийгмийн эдээбэр улсын ухаан одог шиг холбоотой асуудлууд дээр ингээд ном гаргаад тэмцээд ингээд явах улс төрийн эрд зориг өөр амжилт олох магадлал багасна гэж үзэж байгаа. Энэ дээр бол иймэрхүү олон жил ужигрсан асуудлууд энэ шудраг ёсны төлөө хүсэмжлэл, байгалийн баялагын төлөөх гэсэн ард түмний хүсэл зориглыг сонирхлыг гүйцэлдүүлэх улс төрч улс төрийн эрд зориг хомсдох болов гэсэн ийм л бодлоо. Төсвийн боломжоо харахгүйгээр хит олон мега төслүүдийг хэрэгжүүлэх зорилт тавьж энэ нь эцэстээ өөрийн хавханд оруулах бодит эрсдэл бий гэж үзсэн учраас ерөнхий сайдыг огцруулах бичигт гарын үсэг зурсан гэж хүн намын гишүүн зол жаргал тайлбарлаж байна. Харин намын даргын зүгээс тухайн гишүүндээ хариуцлага тооцоо мэдэгдлээ. Одоо хүн намын нэг гишүүн очиод талбайдаар гаргаж зурсан байлаа. Би одоо тэрэн дээр бол хүн намын зүгээс хариуцлага тооцно гэдэг хэлсэн байгаа. Энэ юу вэ гэхээр арчлагаа зарчмаас тавхарсан байна. Олон нийтээр зөвшөөрөөд болно гэж тохирчоод тэгээд ганцаараа очиод гарын үсэг зурж болохгүй гэсэн манай зол жаргал гишүүн дэрэн дээр бол сайн хүлээж авсан. За улсын хурлын гишүүн нийт иргэн улсын эрх ашигыг эрхэмлэн дээдлэнэ гэж тангараг өргөсөн. Тэр нэгдүгürt би тангаргаа сайхан тэр нь зөрчиж байгаа гэж үзэж байгаа учраас үйлдэл хийсэн. Нөгөө нэг намын эрх ашиг, хувийн эрх ашиг гэдэг бол илүү хувийн чанартай. Төдийгөөс өдөө хамт явсан нөхдийнхөө өмнө онцгой өмнөх нь бол муухай. Тэгэхдээ миний итгэл үнэмшлэр би хийх ёстой үйлдэлээ хийсэн. Хамтарч байгаа намуудын дарга нар болоод сайдаар томилогдсон гишүүдийн зүгээс ерөнхий сайдыг болоод хамтарлаа хадгалж үлдэх сонирхолтой байгаа бол давхар дээлгүй гишүүдийн зүгээс хамтарсан засгийн газрыг тарааж хариуцлага тооцох ёстой гэж үзэж байна. Мөн ерөнхий сайдыг хамгаалахын тулд гишүүдэд мөнгө тараасан гэх асуудлыг ч гишүүд хөндөж байна. За сураг сонсож байгаа мөнгөний тоо бол замбраага алдчихэв. Би бол сураг шүү. 2 тэрлион төгрөгд бол зарцуулж ингэж одоо яригдчихэв.
авч үлдэхийн тулд одоо ингээд нам нь хэдий шийдсэн ч гэсэн тэр чинь эргээд их хурал шийдвэр гаргаж шүү дээ, эцсийн шийдвэрийг. Одоо жишээлбэл ерөнхий сайд өргөдлөө өглөө гэж бодоход өөрийгөө одоо ажлаа өгье гэдээ өргөдлөө өгөөд их хурал тэр чинь заавал хилцсэн. Их хурал хилцэхдээ их хурал дээрээ конопор аваад үлдчихэ гэдэг юм шийдвэр гаргах. Тийг худалдаж авч байгаа. Тараага явж ийн гэж би сураг сонслоо. Угтаа бол ерөнхий сайдыг орлогоо нотлохыг олон нийт шаардаж байгаа. Гэтэл эсрэгээр хамтарсан засгийн газрын хувь заяаг дээсэн дөрүүн дээр авчираад байна. Цаашлаад дараагийн ерөнхий сайд хинбэ гэдэг тааварч эрчтэй яригдж байна. За гол нь ерөнхий сайд хэн байхаас үл шалтгаалж баталсан хуулиуд нь хэрэгждэг. Улс төрийн намууд нь хувийн эрх ашигын төлөө бус улс орны эрх ашигын төлөө ажилладаг байх зарчмыг олон нийт хүсэмжиж байгаа юм а.